Ерөнхий сайдаа багаар нь дэмжий. Дэмждэг. Энэ янз бүрийн тэмцээд байгаа юмнууд л зөвл юм гэдэг. Бүх ажлыг дэмжиж. А ерөнхийдөө хүн нөө шудрах бас Монголд шудраг нэмийг бий болгохын тулд хичээнгүй зүтгэж байгааг нь хараад үнэлдэг л дээ. Тэгээд ер нь бол өргөжлүүлэх ёстой, тасалдах ёсгүй л гэж бодож байна. Өөрийнхөө үзэл бодолд их бат зогсдог. Зорьсон юмдаа хүрэхин төлөө их өөрийнхөө бүх хүчийг дайчилж чаддаг л хүн юм шиг санагдсан да. А байх ёстой. Ер нь тэгээ энэ хүний карьер их олон жил үргэлжлээсэй л гэж бодож байна. Гэхдээ бас ганцаараа зүтгэн гэдэг бол бас хэцүү. Шин учраас бас практикаа сайн сонгоод тэгээд хамтаараа бүгдээр Монгол хэлнэ л гэж. Дээр хулгай нүүрс мөрсний хэргийг идрүүлсэн. Гэ тэгээд л ер нь л өөрийн бодлоор бол дэмждэг л. Залуу хүний хувьд бол одоо шудраг, зарчимч тийм л чанартай л хүн гэж үздэг. Дэлхийн зөнд байхад нь биднээс бас цуг ажилтгааж байсан. Тэгж л үнэлдэг юм да. Дэмждэг. Авилгатай тэмцэх. Одоо 5 иш ажиллагаа гэдгээл одоо их юм хийж шít. Одоо хулгайтай тэмцээл одоо энэ сая хэтэл их хуралд одоо оюун эрдэнэ ингээд мандалаад орохдоо авилгатай одоо тийм мөнгө цаас идсэн тийм усуудыг нэр дэвшүүлээгүй. Цэвэрлэг дандаа залуу усуудыг дэмжиж гаргаж ирж байна. Тэрэнд нь би ер нь их сайн гэж дүгнэдэг. Их сайн юм хийж байна. Цаашдаа ер нь улс төрд байх ёстой хүн гэж байна. Ёстой. Тэрэг бол ёстой хүн. Ард түмний ялалт. Монгол ардын нам.